Эрхэм үзэгч та бүгдийнхээ амрыг ирэн мэдчлээ. Турд тусгаар эх орныхон батлан хамгаалах үйл хэрэгт хоёр гүйцэтгэлээр хүчин зүтгэж буй. Мөрдөс нэгт нөхдийнхөө үйл хэргийг сурталчлан таниулах зорилготой эх орны төлөө нэвтрүүлэг маань энэ цаг мөчид эхлэхэд бэлэн болоод байна. Хааны ярилд 2017 олон улсын энхийг дэмжих ажиллагааны сургууль манай улсад энэ сарын 23-наас эхлэн зохион явагдаж байгаа юм. Тус сургуульд 26 орны 1100 гаруй цэргийн албаа хаагчид манай улсын зэвсэг түвшний 900 гаруй бие бүрэлдэхүүн оролцож байгаа юм. Ингээд хааны ярилд энхийг дэмжих ажиллагааны олон улсын сургуулиас бэлтгэсэн сурвалжлагаар нэвтрүүлгээ эхлүүлж байна. Монгол улсын зэвсэг түвшин номхон далаа дахь Америкийн нэгдсэн улсын зэвсэг түвшинтэй хамтран хааны ярилд энхийг дэмжих ажиллагааны сургуулийг 2003 оноос эхлэн хоёр талын сургууль хэлбэрээр зохион байгуулж эхэлсэн. Харин 2006 оноос эхлэн олон улсын сургууль дадлаг болгон өргөжүүлсэн байна. 11 жилдээ зохион байгуулагдж байгаа тус сургууль нь Аз номхон далайн бүс нутгийн орнуудын энхийг дэмжих ажиллагааны чадварыг нэмэгдүүлэх чиглэлээр хэрэгждэг 5 гол арга хэмжээний нэг болтлон өргөжөөд байна. Мөн энхийг сахиулагчдын мэргэжлийн ур чадварыг дээшлүүлэх чухал арга хэмжээнүүдийн нэг болсон бөгөөд манай улсын цэнхэр дуулалтнууд тус олон улсын сургуульд амжилттай хамрагдан энхийг сахиулах үргэн нэр төртөө биелүүлсээр байна. Монгол улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерөнхий хамгаалагч танаа нарыг өндөдгөн өгдөж Монгол улсын төрийн хөтөрөд жагссан хөтөрөдийн дарга анхлаг дэслэгч боловсролын тавир Хааны ирэлд 2017 энхийг дэмжих ажиллагааны олон улсын сургууль эхэлж байна. Энэхүү сургуульд оролцохоор төр ёсны 2000 гаруй жилийн түүхтэй манай сайхан оронд эх орноо төлөөлөн хүрэлцэн ирсэн энхийг сахиулагч та бүхэнд Монгол улсын зэвсэг түвшний ерөнхий командлагчийн хувьд чин сэтгэлийн талархал илэрхийлье. Монгол улс дэлхийн хамтын нийгмийн гишүүн орны хувьд дайны дэлхийн энх тайван аюулгүй байдлыг бэхжүүлэх үйлсэд тодорхой үүрэг хариуцлага хүлээж байдгийн хувьд Монгол улсын зэвсэг түвшний бие бүрэлдэхүүн нэгдсэн үндэсний байгууллагын энхийг дэмжих ажиллагаанд санаачлаг гарган идэвхтэй оролцож хүлээсэн үүргээ нэр төртөө гүйцэтгэж ирлээ. Монголын зэвсэг түвшний бие бүрэлдэхүүн олон улсын энх тайван аюулгүй байдлыг хангах үүрэг бүхий нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулагчид та бүхэнтэй мөр зэрэгцэн олон улсын сургуулилтанд оролцож, харилцан суралцаж, энхийн үйлсэд өөрийн хувь нэмрээ оруулж байгаад Монгол улсын төрийн тэргүүний хувьд сэтгэл маш их хангалуун байна. Өнөөдрийн байдлаар дэлхийд дахин зэвсэгт мөргөлдөөнтэй дайны халуун цэгүүд байсаар байгаа бөгөөд манай улсын энхийг сахиулагчид Афганистан, Баруун Сахара бүгд найрамдах ардчилсан Конго улс, бүгд найрамдах Өмнөд Судан улс, Судан улсуудад явагдаж байгаа энхийг сахиулах 6 ажиллагаанд үүрэг гүйцэтгэж байна. Монгол улсын зэвсэг түвшнээс нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах ажиллагаанд оролцож эхэлснээс хойш 15 жил болж байна. Өнгөрсөн хугацаанд 14,000 гаруй цэргийн албаагчид үүргээ нэр төртөө гүйцэтгэж ирсэн байна. Өнөөдрийн байдлаар нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах мандаттай ажиллагаанд бүгд найрамдах Өмнөд Судан улсад үүрэг гүйцэтгэхээр 850 хүний бүрэлдэхүүнтэй мотуудлагын батальоны 7 дугаар ээлж ажиллагааны өмнөх бэлтгэл сургалтаа хангаад одоо 5-7 дахь сургалтын нэгдсэн төвдөр байрлаад байна. Нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орны хувьд энхийг сахиулагч нь олон улсад энх тайван аюулгүй байдлыг сан хамгаалах үүргээ биелүүлэхдээ зэрэгцэн мэргэжлийн ур чадварын хувьд өндөр хэмжээнд бэлтгэгдсэн байх шаардлагатай. Учир нь нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах ажиллагаанууд нь өндөр хэмжээнд зэвсгэлсэн бүлэглэлийн эсрэг аюул эрсдлийн өндөр зэрэгэлтэй газар оронд зохион байгуулагдсан явагдаж байна. Иймд хааны ярилд энхийг дэмжих ажиллагааны олон улсын сургууль нь энхийг сахиулагчдын мэргэжлийн ур чадварыг нэмэгдүүлэхэд гол зорилго оршиж байна. Тодорхойлбол олон улсын цэргийн алба хаагчдын энхийг дэмжих ажиллагааны чадварыг нэмэгдүүлэх, цэргийн хамтын ажиллагааг хөгжүүлэх, бэлэн байдлыг хангах, энхийг дэмжих ажиллагаанд харилцсан ажиллагаа гар нийлэмжтэй байдлыг хангахад чиглэгдэж байна.
өнгөрсөн жилүүдэд бид нэр инженерийн зэрэгээ албаа агштын одоо чадварыг нэмэгдүүлэхийн тулд Америкийн болоод бусад олон улсын инженерийн барилгын зэрэгээ албаа агштай хамтарч одоо өдөө орон нутаг болон нийслэл хотод одоо сургууль цэцэрлэгийн засвар ажлууд хийгдсэн. Энэ жилийн хувьд бол тэр ажил хийгдэг мөн одоо эмнэлгийн үйлчлэг үйлчлэгээ хийгдэг эдгээр ажлуудыг энэ жил зохион байгуулж явуулаагүй цэвэр сургалтандаа анхаарч одоо их сахиулагчдын чадварыг одоо нэмэгдүүлэх талаар илүү төлөвлөлтөй анхаарч ажиллаж байгаа. Өмнө нь хаан нэрэлд олон улсын сургуулиар зөвхөн дасгал салааны хэмжээнд сургалт дадлага зохион байгуулагддаг байсан бол энэ жилээс эхлэн родын хэмжээнд сургалтыг зохион явуулж байгаагаараа онцлог болж байна. Энэхүү сургалтанд бүгд найрамдах өмнө Судан улсад явагдаж байгаа нэгдсэн үндэсний байгууллагын анмис ажиллагаанд үүрэг гүйцэтгэх мод буудлын батальоны 1 ротын бүрэлдэхүүн хамрагдаж байна. Сургалтын хүрээнд бие бүрэлдэхүүнийг ажиллагааны арга техник сургаж, род салаагаар бие даан үүрэг гүйцэтгэхэд дээд штабтай харилцан ажиллагаа зохион байгуулах, бие бүрэлдэхүүний хувийн бэлтгэлийг хангах, родын төвшин шийдвэр гаргах ажиллагаанд сурган дадлагжуулахад чухал ач холбогдолтой юм а. Ороод 100 гаруй хүнтэй салбарын сургалтыг нэм зохион байгуулж явуулж байгаа. Энэхүү салбар нь бол одоо Камаштавын сургуулиас гарсан одоо сэргийн бодлого шийдвэрийг газрын орон дээр нь хэрэгжүүлж тухайн одоо бодлого шийдвэр зөв байсан уу үгүй юу гэдгийг одоо шууд илтгэн харуул боломжийг биднэрт олгож байгаагаар энэ жилийн бас сургалтын онцлог болж байгаа. Ер нь гадаадын олон улсад болдог энэ их сургууль ажиллагааны сургууль бол зөвхөн одоо салаадын төвшөнд явагддаг. Монгол улс анх удаа ингээд ороотын төвшөнд бас сургалтыг бас зохион байгуулж явуулснараа онцлог болж байна. Хаан нэрэлд инхийг дэмжих ажиллагааны олон улсын сургууль нь өмнө нь дасгал салааны хэмжээнд сургалтыг явуулдаг байсан бол энэ жилээс эхлэн родын хэмжээнд анх удаа сургалт зохион явуулж байгаа нь ихээхэн онцлогтой болж байна. Ийм дуудахгүй бүгд найрамдах өмнөд Судан улсад үүрэг гүйцэтгэх Монгол улсын мот буудлын батальоноос 1 ротыг тус дадлага сургууль хамруулан тухайн ажиллагааны газар оронд үүрэг гүйцэтгэхтэй холбоотой бүхэл сургалтуудыг энэ үеэр явуулж байна. Одоогийн байдлаараа сургалт дадлага их үр дүнтэй үргэлжилж байна. Хаан нэрэлд инхийг дэмжих ажиллагааны олон улсын сургууль зохион байгуулж эхэлснээс хойш нийт 51 орны 11 мянган гаруй цэргийн албан хаагчид зэнхээр дуулаханд оролцсон. Энэхүү сургалтанд хамрагдаад эдгээр улс орнуудын нэг бол Япон улс. Япон улсын хувьд энэ жил 11 хичээлдээ тус сургалтанд хамрагдж байна. Түүнчлэн сүүлийн жилүүдэд олон улсын сургууль идэвхтэй оролцож байгаа улс орнуудын нэг бол Непал улс. Непал улсын хувьд 1955 онд нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орн болж 1958 оноос эхлэн нэгдсэн үндэсний байгууллагын их сахиулах ажиллагаанууданд оролцож эхэлсэн төвтэй. Хаан нэрэлд инхийг дэмжих ажиллагааны олон улсын сургуулийг Америкийн нэгдсэн улстай хамтран зохион байгуулж байгаа Төлөөг баяртай байна. Энэхүү сургуулийг зохион байгуулснаар Монгол улсын зэвсэг хүчний чадвар түүнийг дагаад өснө нэмэгдэж байна гэж бид үзэж байна. But this is the first time Сайн байна уу? Намайг Баркаш гэдэг. Хаан нэрэлд инхийг дэмжих ажиллагааны олон улсын сургуульд анх удаагаан оролцож байна. За миний хувьд сэтгэл өндөрлтэй байна. Дадлага сургуулийн хувьд ухаан газар оронд болж байгаа үйл явдлыг бодитоор харуулж чадаж байна. Okay. Өнөөдрийн сургалт үр дүнтэй сонирхолтой болж байна. Үүнээс гадна танай эх орны цаг агаар үнэхээр сайхан юм. Сургалтад оролцож байгаа цэргийн багийнхнаас их зүйлийг сурч мэдэж байгаадаа баяртай байна. Энэ удаагийн олон улсын сургалт манай улсаас 4 салаа, Америкийн нэгдсэн улсын 3, Япон, Солонгос, бүгд найрамдах Хятад ард улс болон Непал улсаас тус бүр 1 салаадууд оролцсон. Нийт 11 засаг дээр зохион байгуулсан дадлага сургууль хамрагдж байна. Харин дадлага сургуулийн өмнө хичээлийн танхимд салаад ус бүрийг ондын хичээлд хамруулна. Эдгээр цэгүүдэд явган эргүүл, бүсн нэгжиг ажиллагаа, нэгдсэн үндэсний байгууллагын шалган нэвтрүүлэх цэг, хүмүүнлэгийн бараа материалыг түгээх цэг, баазын харуул хамгаалалт, цувааны хамгаалалт, хөдөлгөөнд шалган нэвтрүүлэх цэг, эмнэлэг, контр ID буюу дэсрэг бөмбөг илрүүлэх цэгүүд багтаж байна. Харин үзэгч та бүхэндээ одоо цэг дэс бүрийн онцлогийг танилцуулъя. Сургуулийн үеэр нийт 11 цэг байршуулна. За цэг тухай бүр дээр тодорхой хэмжээний одоо энэ салаад ус бүр дээр үүрэг гүйцэтгэж байгаа гэсэн энэ цэг маань одоо ямар цэг вэ? Энэ дээр одоо өнөөдөр орж байгаа салаад ус бүр ямар үүрэг гүйцэтгэх юм бэ? За манай энэ цэгийн хувьд бол маш онцлогтой. Одоо явган эргүүлийн цэгийн үүрэг гүйцэтгэдэг байгаа. Өдөрт дорож 5 км орчим явган эргүүл үүрэг гүйцэнэ. Энэ дунд нь бол цагийн байдал одоо нэгдсэн үндэсний байгууллагын ажиллагаанд яг ямар цагийн байдлууд үүсдэг тэр болгоныг бид нар бас
хийх одоо нүгээр дамжиж өнгөрч байгаа салаатуудад бас цагийн байдлаар хэрхэн ажиллаж байгаа тэрэн дээр ямар дүгнэлт гаргаад яаж ажиллах тухай тэр нэгэн сургалт алгаж болдог байгаа. Өнөөдрийн хувьд бол одоо манайд яг Америк нэгдсэн улсын армийн болон нисэх хүчний хамтарсан салаа манай цэг дээр үүрэг гүйцэтгэж байна. За дөнгөж сайхан бид нэр одоо явган эргүүлийн үүргийг одоо лир гэдэг суурьнд одоо лир гэдэг маань бодит яг өмнөс удаанд байдаг суурьнд манай араас хүмүүстэй лир гэдэг суурьнд яг явган эргүүлийн үүрэг гүйцэтгээд тэнд орон нутгийн иргэдтэй уулзах зохион байгуулаад одоо мэдээлэл олзуурлах гэсэн үндсэн үүрэгтэйгээр явган эргүүлийн үүрэг гүйцэтгэсэн байгаа. Одоо тэгээд сая бол лир суурингийн тосгоны иргэдтэй тосгоны даргатай нүүбийн зэргүүд маань уулзаад одоо мэдээлэл цуглуулсан. Тийм үйл явдал болсон. Манай цэг бол нэгдсэн үндэсний байгууллагын шалган нэвтрүүлэх байр байгаа. Энэ шалган нэвтрүүлэх байран дээр бол орон нутгийн иргэдийг хөдөлгөөнийг хязгаарлах, хууль бус хориотой эд зүйлс авч явж байгаа иргэдийг саатуулах, хориотой эд зүйлсийг шалгах үүрэгтэй байгаа. За манай Монгол улсын салаа бол одоо 2 дахь өдрөө орж ирж сургалтанд хамрагдчихэ. Энэ бол ажиллагааны газар орон дээр очиод тэдний үүрэг гүйцэтгэхэд нь маш тус төхөн болохоор чанартай сайн сургалт болж байна. Бидний 100-ны хичээлийн үед өгч байгаа цагийн байдлууд нь нэгдсэн үндэсний байгууллагын ажиллагааны үед гардаг нөхцлүүдээр суурилсан. Эдгээр бүх цагийн байдлууд нь хүч хэрэглэх дүрмийг тухайн цагийн байдалд тохируулан ашиглахад энхийг сахиулагчдыг дадлагжуулах, бүх төрлийн үүссэн цагийн байдлыг хурцтгаас урьдчилан сэргийлэх, даван туулахад сургаж байна. Та бүхний ард тарж байгаа энэ цагийн байдал бол төлөвлөгдөөгүй зогсол. Энэ нөхцөл зарим тосгоны иргэд суваар уярж хоол хүнс гуйх, ямар нэгэн дайсагнсан үйлдэл үзүүлээгүй нөхцөл үүсгэж байгаамаа. Энэ салааны хувьд цагийн байдал сайн ажиллаж, нөхцөл байдлыг хяналтанд авч чадаж байна. Тэг өнөөдөр манай цэг дээр Монгол улсын 3 дугаар салаа орж байна. Монголын 3 дугаар салаа. За өчигдөр манай хичээлийн цэг дээр Непал улсын салаа ирж хичээлээ үүрэг гүйцэтгсэн байгаа. За манай хичээлийн цэг маань хүмүүнлэгийн бараа материал түгэх ийм цэг байгаа. За хүмүүнлэгийн бараа материалыг одоо нэгдсэн үндэсний байгууллагын ажилчид ингээд түгэж байхад одоо нүүбийн цэргүүд маань тухайн газар орныг одоо хамгаалж тухайн одоо бараа материалыг түгээхэд одоо түгээх үйл ажиллагааг одоо ямар нэгэн доголдолгүйгээр ингээд явуулахад одоо явуулах үйл ажиллагааг одоо хангахад л одоо чиглэгдсэн ийм үйл ажиллагаа ингээд явуулж байгаа. Манай энэ ерөнхий цагийн байдал маань Дарлаа улсын одоо цагийн байдал дээр Дарлаан гэж одоо Хиймэл улсын цагийн байдал дээр ажиллаж байна. Энэ улс маань одоо ерөнхийдөө энэ Монгол улсын мотуудлагын батальоны очиж үүрэг гүйцэтгэх өмнөд удаа улсын цагийн байдалтай нэлээд дөхүүгээр ингэж зохиож хийсэн ийм улсын цагийн байдал дээр ажиллаж байгаа учраас одоо энэ дадлага сургууль дээр хийж байгаа гүйцэтгэж байгаа үүргүүд маань мөн очиод тэндээ энэ судаа улсад очиод гүйцэтгэх үүрэгтэй бол ер нь нэг 70-80% орчим ойролцоо дөхүү гэсэн үг. Эхэлж хэлэхэд ерөнхийдөө Монголд анхны удаа ирж байгаад маш их баяртай байна. Ерөнхийдөө энэ жилийн онцлог гэх юм бол бид нэр Монголын эмнэлгийн цэргийн албаагчдыг яг бэртэл гинтл авсан шархацсан цэгээс 2 дугаар шатлалын эмнэлэг рүү хүргэх хүртэл үе шат болон тэрнээс цааш дараах шатлалын эмнэлгүүд рүү явуулж байгаа дистарал болон бидний өөрсдийн гинтл авсан өвчтнүүдийг ямар байдлаар тээвэрлэлт татан гаралт хийдэгтэй харьцуулан болон тухайн хоёр байдлаасаа хоорондоо суралцж байгаад маш их баяртай байна. Манай ангийн оролцож байгаа сурагчид болон оролцогч нар маань маш идэвхтэй сонирхолтой одоогоор бол маш хэрэгтэй явж байна. Энэ удаагийн олон улсын сургуулийн хүрээнд мөн команд штабын сургуулийг зохион явуулж байгаа. Уг сургууль нь нэгдсэн үндэсний байгууллагын эрхийг сахиулах ажиллагааны хүчний штаб юм. Энэ жилийн одоо Камагштайн сургуулийн гол онцлог нь өмнө бид нар бол Камагштайн сургуулийг зохион байгуулахдаа зөвхөн одоо компьютер юм уу эсвэл газрын зураг бусад бичиг баримтыг ашиглаад нэг байлдааны бичиг баримтыг боловсруулах шийдвэр гаргах ингээ процедур дээр ажилладаг байсан бол энэ жил бол бид нар гаргаж байгаа шийдвэрээ яг бодит байдлаар одоо матуудлагын ороотуудад өгч одоо тэднийг бол өгсөн шийдвэрийг хэрхэн биелүүлж гэнэ гэдгийг яг бодитоор нь харах тийм боломж олгож байгаа юм сургууль болж байгаа онцлог байна. За энэ сургууль бол Камагштайн сургууль бол 20 гаруй улсын 100 гаруй одоо цэргийн албаагчид одоо оролцож байгаа. Хааны ярилд 2017 энхийг дэмжих ажиллагааны олон улсын сургуульд оролцож байгаа энхийг сахиулагч нь энхийг дэмжих ажиллагаанд оролцсон. Ухаан үеийн дадлага сургуульд хамрагдахын зэрэгцээ.
Өөрийн орны түүх зан заншил уламжлалыг бус орнуудад танилцуулах соёлын өдрийг зохион явуулж, спортын арга хэмжээгээр өөр хоорондоо өсөлдөж байна. Энэхүү зэвсэг түвшний сургалтын нэгдсэн төв эдгээр өдрүүдэд сургалт татлагаар дүүрэн өнгөрч байна. Энэ удаагийн хааны эрэлт 2017 энхийг дэмжих ажиллагааны олон улсын сургууль эх сарын 5-нд өндөрлөх юм. Халахын голын дан чөлөөлөх дайны жилүүдэд дууны аялгуу таслалгүй цэрэг дайчдыг эх орноо батлан хамгаалах үйлсэд зоригжуулсаар ирсэн цэргийн ансамбл нь 1947 оноос эхлэн бие даасан найрал дууны ангитай болсон юм а. Тухайн үед найрал дууны албаны дараагаар дуучин пунцаг ажиллаж байгаад 1948-аас 1953 оны хүртэл Ёндан самбууг дууны багшаар томилон ажиллуулсан байдаг. Байлдагчаас генерал цол хүртсэн нэгэн буурлаг генералтай та бүхнийг нэвтрүүлгээрээ онцлон хүргэж байна. Тэрээр Монгол улсын 104 дахь генерал билээ. Сэрэл залуухан насаан жагсаалын дуутай үдэж, сэргийн эрдэмд шамдаж явсан сэргэлэн цовоо, цэрэн давыг байлдагчид ангийн удирдлага багдэслэгт цол олгож, их хариуцлагыг хүлээлгсэн жинхэнэ цэргийн хүн болох эхлэл байлаа. За би Орны аймгийн бүрд сумын хүн 1962 онд 10 дугаар анги төгссөн. Цэрэг татагдахад яг бас өөрөө сонирхол байсан. Тийм миний яг цэрэг өрөөд яг газар одоо цэргийн казармаг байсан. Казармгийн байр бол энэ байр яарахгүй мөн. Гэхдээ байш нь бол шинжлэгдсэн, шинээр баригдсан. Тэгээс яг байр нь яг мөн байна тий. Цэрэг татлахын газар нь очиод л тэгэл хамсаар ороод тэнцлээ. Ачаад л яваад гэсэн. Тэр дагааж явдаг найз нөхөд ч гэж байгаагүй, хэсэгч гэж байгаагүй, ээж маань ажилдаа явцсан байсан. Би цэргийн албанд ялаа шүү, хөмсөр орлоо гэж явсан. Цэргийн албанд татагдж ирээд цэргийн албаныхаа анхны гарааг яг энэ одоо анги байж байгаа байран дээрээс эхэлсэн. Тэр үед одоо энэ байран дээр тэг 19-р анги гэж одоо Монголын найрамын хамгийн анхны артиллери одоо 1921 оны ардын хувьсгалаас ахуулаад шивээ хайхтын дэргэд одоо бууны дуу гаргаж байсан энэ улам жилийн хадгалсан ийм анги байсан. Жарн 66 онд ангийн удирдлага мэдээж хэрэг одоо энэ офицер болгодог кадр болсон хүчинтэй зөвшөлтсөл үүдг юм байгаа үс намайг офицер болох санал тавьсан. Тэгээд би зөвшөөрөд
багцлагсалтай офицер болж ирсэн. Артиллери бол тодорхой нэгэн шинжлэх ухаан. Дайсныг сөнөөхөд гол үүргээ гүйцэтгэж ирсэн онцгой мэрэгжил. Дарга цэргээс асрыг тэсвэр хатуужил, техникийн өндөр соёл, өргөн мэдлэгийг шаарддаг. Артиллерчин хүний цэрэгч бай, офицерч бай нэг онцлог нь бол байнгын дадлага шаардж байдаг. Тэ. Хэрвээ хичнээн мэдж угаад байнгын дадлага байхгүй бол офицер хүн энэ артиллерээр одоо дайсан дээр гал явуулж чадахгүй. Тавдугаар армийн артиллерийн хамгааллагч байхад чинь энэ артиллери одоо ангуудын байлдааны буудлагыг хийлгэн, хээрийн гаргалтыг удирдна. Команд штабын сургуулийн удирдна. Ингээд асар их ачаалалтай байсан үедээ тэр хүйтэн дайны үеийн бэлтгэл чинь. Заримдаа одоо би зүүн баянгийн дивиз дээр очиод артиллерийн хээрийн гаргалтанд гаргаад байлдааны буудлагыг хийлгэх гээд бүтэн сар болдог байлаа. Хошууч генерал Цэрэн давг 1972-оос 1976 онд Зөвлөлт холбоот улсад цэргийн артиллерийн академи, 1984-өөс 1986 онуудад Зөвлөлт холбоот улсын зэвсэг түвшний жанжин штабын академийн дээд курс шатраалан амжилттай суралцсан төгссөн юм. Альфа генералыг хойшоо жанжин штаб академийн дээд курст суралцж хад хэдэн хүн дагалдаж явсан юм. Тэрний бүрэлдэхүүнд одоо орж дээд курс суралцаад тэгээ ирээд Батлан хамгаалах юмны 15 дугаар газар буюу Батлан хамгаалах юмны артиллерийн газарт ахлах мэргэжилтнэр ажилласан. Тэрээр эгэл нэгэн борд сэргээс генерал цол хүртэл салбарын бүх шатны албанд тохон томилогдож ирсэн цөөн хэдэн генералуудын нэг. Бидний үеийн сэрэгчийн хугацаа 3 жил. 3 жилийн цэргийн алба гэдэг бол эр хүнийг элдвэрийн гүйсэж өгдөг ийм л алба байсан да эрэндээ. Намайг офицер болсон баг таслагч энд үүрэг гүйцэтгэж байхад бол ямар нэгэн зөрчил дутагдал гаргана гэж бол ерөөсөө байхгүй. Яагаад гэвэл цэргээс офицер болсон хүнийг тэгж хайрладаг, тэгж хамгаалдаг. Тийм байдаг. Улс их орны нийгмийн эдийн засгийн өөрчлөлт шинжилтийн үе буюу 1990-1992 онд генерал Цэрэн давг ардын хурлын депутат, улмаар улсын баг хурлын гишүүнээр сонгогдож, Монгол улсын шинэ үндсэн хуулийг хэлэлцсэн баталгад олжлон ажилласан төр цэргийн нэрт зүтгэлтэн билээ. Мөн Монгол улсад байнгын ажиллагаатай парламентод ажилласан цэргийн анхны хүн. Одоо янз бүрийн салбараас улсууд сонгогдсон. Бүгд одоо энэ улс их орныхоо төлөө, тэр даалгасан үүргийг биелүүлэхийн төлөө ямар нэгэн одоо бусад ашиг сонирхол байхгүй бүх хүчээр дайшлан ажиллаж ирсэн. За энэ хуулиуд дотор бүх хуулиуд бие төвтэй оролцдог байсан хэлцэхэд. Тэр дотроо хүчний байгууллагуудын цэргийн талын бүх хуулиудыг одоо боловсруулах, хэлэлцэж батлуулахад би төвтэй оролцсон. Ихэнхийн одоо ажлын хэсгийн ахлагчаар нь одоо ажиллаж байсан. Монгол улсын ерөнхийлөгчийн 1993 оны 1-р сарын 26-ны өдрийн 12-р зарилгаар Чулууны Цэрэн давг Монгол улсын 104 дахь генерал цолтон боллоо. Тэгэхээр би ойлгохтон бол генерал цол бол шагнал биш, гоёл чимэглэл биш. Энэ бол хариуцлагын цол гэж ойлгож байгаа. Ерөөсөн генерал цол бол тухайн хүн одоо тухайн салбарт хэрхэн ажиллаж ирж өв, ямар үнэлэмжтэй ажиллаж ирж өв, цаашдаа яаж ажиллах чадвар байна уу гэдгийг л дүгнэж хийсэн одоо нэлээд хариуцлага хүлээх гэсэн цоллоо гэж би ойлгодог юм да. Эх орн батлан хамгаалах салбар зэвсэгт хүчнэдэн байлдагчаас генерал хүртэл зүтгэсэн он жилүүд минь сайхан. Монгол улсынхан газар шороо тусгаар тогтнолын тунхаг цорын ганц эзэн бидний өвөг дээдэс бидний хойч үе байх учиртай. Эх орны төлөө нэвтрүүлэгтэй хамтаагаа ирхэн үзэж танд баярлалаа. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт салбарт өрнөсөн мэдээллийг хураангуйлан хүргэж байна.
Монгол Улсын ерөнхийлөгч Зэвсэг түвшний ерөнхий командлагч Баттулга энэ сарын 29-ны өдөр Батламгаалах яамнд ажиллалаа. Төрийн тэргүүн бүх цэргийн их харьцуултанд хүндэтгэл үзүүлснээс цацуу салбарын удирдлагуудтай Батламгаалах салбарын үйл ажиллагааны талаар санал суралцсан юм а. Бүгд найрамдах Турк улсаас Монгол улсад суугаа Батламгаалахын аташаа урандаа Узбек томилгот хугацаа дуусч эх орондоо буцаж байгаатай холбогдуулан Батламгаалахын дэд сайд уламд оржид энэ сарын 27-ны өдөр гаргалсан юм. Уулзалтаар хоёр улсын Батламгаалах салбарын харилцаа хамтын ажиллагаа өргөжөж байгааг онцлолоо. Батламгаалахын дэд сайд уламд орж Япон улсын өөрийгөө хамгаалах хүчний хуурай замын цэргийн штабын орлогч дарга дэслэгч генерал Йоса Гора тэргүүтэй төлөөлөгчдийг өнгөрөх 7 хоногт Батламгаалах яамнаа хүлээн авч уулзлаа. 2012 онд хоёр улсын Батламгаалах яам хоорондын харилцан ойлголцлого санамж бичигт гарын үсийг зурснаар хоёр улсын Батламгаалах салбарын харилцаа хамтын ажиллагаа шин түвшинд гарч эрчимтэй хөгжиж байгааг онцлон тэмдэглээд цаашдын хамтын ажиллагааны талаар санал бодлоо солилцсон байна. Монгол цэргийн музейн удирдлага өнгөрөх сард бүгд найрамдах Турк улсад ажил хийж хоёр улсын цэргийн музейн хоорондын хамтын ажиллагааны эхлэлийг тавьсан сацуу ажлын туршлага судлах, мэргэжлийн ур чадвараа дээшлүүлэхэд чухал ач холбогдолтой арга хэмжээ олсныг талууд онцлоод цаашдын хамтын ажиллагааны талаар санал бодлоо солилцсон юм. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз, үндэсний Батламгаалахын их сургууль, Шонхор Цуслан хамтран 4 дахь жилдээ ирээдүйн генералууд зэрэгжүүлсэн спортын тэмцээнийг энэ сарын 24-өөс эх сарын 3-ны өдрүүдэд Шонхор Цусланд зохион байгуулж байна. Уг зэрэгжүүлсэн спортын тэмцээнд Улаанбаатар хотын 9 дүүрэг, 7 аймгийн ерөнхий боловсролын сургуулийн 100 гаруй сурагчид оролцож байгаа юм. Уралдааны шилгээр тодорсон нэг сурагч үндэсний Батламгаалахын их сургуульд урилгаар суралцах, төрүүлсэн баг Оросын албаны улсын байгаль талаад амрах эрхийн бичгээр шагнагдана. Монгол улсын Батламгаалах салбарт өрнөсөн үйл явдлыг 7 өнөг бүрийн энэ л өдрүүдэд үзэгч та бүгддээ сурчилан таниулж байдаг эх орны төлөө нэвтрүүлэг маань энэ түрээд өндөрлөж байна. Ирэх 7 хоног энэ цаг мөчтөө иргэн уулзъя. Баяртай.